Оддын дундаас өнгөн туяарсан оройд гэрэлтэн цолмон юм даа чи. Оддын дундаас өнгөн туяарсан оройд гэрэлтэн цолмон юм даа чи. Охидын дундаас өнгөн ялгарах онцгой төрсөн бүсгүй юм аа чи. Цолмон гэдэг нэртэй нэгэн сайхан бүсгүйд энэ хорвоод мэндэлсэн эрхэм сайхан өдрийг нь тохиолдуулан дотны найзуудаас нь цэцэгт мэндчилгээг нь сонгож одоо баярын мэнд хүргэсэн байна. Алган завсраар элс урсах мэт алгуурхнаар он цаг урсан одно. Атганд үлдсэн алмаз эрдэнэ шиг цөөхөн хэдэн найзаас нь Цолмондоо зориулж энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг, гэгээн тунгалаг бүхнийг энэхүү цэцэгэс шингээн илгээсэн юм аа. Тэгээ тун удахгүй Цолмонгийнхоо мэндчилгээг нь хамтдаа хүргэцгээе. Тэнгэрийн талыг өөртөө шингээсэн тэргүүн заяат бүсгүй юм аа чи. Олдсон настаа дүүрэн жаргалтай онцгой төрсөн бүсгүй юм аа чи. Олдсон настаа дүүрэн жаргалтай онцгой төрсөн бүсгүй юм аа, онцгой төрсөн бүсгүй юм аа чи. Бүсгүй юм аа чи. За, сайн байна уу? Төрсөн өдрийн гал холуун мэндийг хүргэе. Энэ дэлхийг онож мэндэлсэн эрхэм сайхан өдрийнх нь мэндийг хүргье. Тэгээд төрсөн өдрөө тэмдэглэж байгаа өнөөдөрх замын цэцгээр богцоо дүүргээд залуу насны босгыг давсан үзэсгэлэнтэй сайхан бүсгүйдээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Төрүүлж өсгсөн ээжээ аавд нь бас талархъя. Баярлалаа. За, би одоо захиаг нь эндээс уншиж өгнө. За, энэ сайхан Цолмон гэдэг үзэсгэлэнтэй сайхан онцгой төрсөн гоё бүсгүйд төлгийг эхлээд уншаад өгье бас. Цэцгийн дэлбээнд наран хоноглох цэнхэр үдшийн тэнгэрт гялалзсан оддоос онцгой од юм шүү чи. Оройд гялалзсан цолмон юм шүү. Лавай сарны гэрэл цуулж лимбэдэн тохилцох зэгсэн толгойд мөнгөн шүүдэр сувдран тогтоод мөнхийн гоо үзэсгэлэн тэнд цогцолноо. Оршихуйн ертөнцийг гэрэлтүүлж од газарт буусан нь цолмон юм, нэр шигээ нандин байж насан үүрд гялалзаж яваараа гэсгээгээ барьж байгаараа хамт олонных нь сайхан захидлыг уншиж өгье. Сайн байна уу? Цовоо цолигүн ажиллаж хичээнгүй хөөрхөн бүсгүй чамдаа эрдэнэт хүмүүний биеийг олж ижий аавдаа жаргал болж энэ хорвоод мэндэлсэн баярт өдрөөр нь цэцгийн дэлбээнд үгсээ хэлэн илгээж байна. Чиний минь мэндэлсэн өдөр олон хүний хувьд эрхэм өдөр билээ. Эртний сайхан ерөөлөөр чамтайгаа бид учирчээ. Алтан шаргал элс алган завсраар усах шиг он цаг алгуурхнаар одож байхад атхан тороод үлдсэн алмаз эрдэнэ шиг найзуудаас нь хайртай шүү. Туул, Цэцгээ, Чука, Сайхнаа, Болор гэсэн байна. За, тэгээд энэ таван сайхан найзаас нь өөрт чинь зориулж энэхүү сайхан цэцгийн зовлоог бас сонгож нэгэн ганцхан хувь шүлэг бичүүлж өнөөдрийн ийм баяр дээр чинь баяр нэмж байгаа юм байна. Тэгээд найзууддаа хандаж бас юу гэж хэлэхийг хүсэж байна? Та нартаа маш их баярлалаа. Өнөөдөр намайг сюрпризээр болон сэтгэлээрээ гайхшруулж баршгүй их сюрприз барьж байна. Бүр бүгдэнд нь хайртай шүү. Баярлалаа. Йоо, би бүр өөр ирэхгүй нь тусгааж байгаа юм. За, Цоомоо маань бас дөрвөн сайхан хүүхдийг энэ хорвоод бүсгүй биеэрээ хөсөг хийж авчирсан одонтой ээж байгаа. Тэгээд. Дөрвөн хүүхдийн ээж гэхэд үнэхээрийн сайхан бие авч явдаг, ажил амьдралаа тэгшхэн авч явдаг сайхан Монгол бүсгүйчүүдийн маань төлөөлөл, олон хүмүүсийн бахархал, хайр хүндэтгэлийг хүлээсэн ийм гоё бүсгүй шүү. Тэгээд чамдаа ч бас энэ хорвоогийн хамгийн сайхан бүхнийг хүсье. Ертөнцийн наранд ивээгдэж үр хүүхдүүдийнхээ хамтаа 9 9 үеэрээ жаргаж явах болтугай. Баярлалаа. Та нартаа ч гэсэн энэ ерөөлийг бас бат эргүүлэн дэвшүүлье. Бүгдэнд нь баярлалаа. Хайртай шүү. Өнөөдөр хэмжээшгүй их баярлж байна. Баярын нүлээс бүр зүгээр асгарч байна. Баярлалаа. Хайртай шүү. За баярлалаа. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй. За. Талыг.